Монгол Улсын их хурлын дарга Энхболд өчигдөр Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг Хөшигийн хөндийд барьж буй олон улсын нисэх онгоцны буудлын үйл ажиллагаатай танилцлаа. Улсын их хурлын дарга Энхболдыг дагалдан Улсын их хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Энхболд, зам тээврийн хөгжлийн сайд Ганбат болон албаны бусад хүмүүс ажиллалаа. Энэ байгууламж бол одоо ашиглалтанд орох хугацаа бол нэлээн одоо төгссөн. Монгол улсын одоо гадаадад гарах гарц, улс орны нүүр царай болох ийм одоо онцгой объект оо. Одоогоос 10 жилийн өмнө, 11 жилийн өмнө 2006 оны 3 сард би ерөнхий сайдаар ажиллаж байхдаа Япон улсад айлчил хийж, Японы ерөнхий сайд ноён Коизумид Монголд олон улсын нисэх онгоцны буудал барих талаар санал дэвшүүлж, бидний бодод тооцож байгаа зүйлүүдийг танилцуулж, тэр танилцуулга ярилцсаны дагуу бол 4 сарын дараа 2006 оны 7 сард Коизуми ерөнхий сайд Монгол улсад айлчилж, таны тавьсан асуудлыг бол бид нар судалгаа хийж ер нь одоо авч үзэх болсон гэж ингэж хариу өгсөн. Нисэх буудал барих ажил 2013 оны 6 дугаар сарын 25-наас эхэлсэн бөгөөд 100% Япон стандарт буюу үйлчлүүлэгчдийн хэрэгцээ шаардлагыг хангасан орчин үеийн дэвшилтэт байгууламж болжээ. Нисэх буудлын үдэх, угтах танхим ойлгомжтой зохион байгуулалттай ба одоогоор 6 гарц баригдсан ч цаашид 20 хүртэлх өргөжүүлэх боломжтой гэнэ. Мөн нисэх буудлаас 6 онгоц зэрэг хөөрч болохоор төлөвлөжээ. Одоо бол энд Монголын талын одоо хөрөнгөөр барьж байгуулах зарим нэгэн объектын ажил бол бас дутуу байгаа зүйлүүд байна. За, энийг бол бид нар хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдвэрлэж, Монгол улс энэ том төслийг хэрэгжүүлэхэд хүлээсэн үүргээ бол хэрэгжүүлж биелүүлэх ёстой гэж ингэж үзэж байгаа. Улсын төсвийн зэрэгцээгээр бас орон нутгийн төсөв дээр эрчим хүчний эх үүсвэрийг хангах асуудал дээр бас асуудал яриа байгаа юм байна. Энийг бид нар бас холбогдох байгууллагууд нь үүрэг чиглэлийг нь бол өгч, ингээд энэ <clears throat> байгууламжийг бол одоо ашиглах, ашиглалтанд оруулах энэ ажлыг бол аль болохоор түргэтгэх ёстой гэж ингэж үзэж байгаа. 2 сарын өмнө байгууламжийг улсын болон техникийн комисс шалгахдаа хаалганы бариу солих, хазгай наасан ханын хавтанг засах зэрэг 1164 ажлыг гүйцээж хийх шаардлагатай гэсэн санал дүгнэлт гаргасан бөгөөд түүнээс хойш 900 гаруй ажлыг хийсэн. Одоо дутуу байгаа 200 орчим ажлыг дуусгавал төслийн нэгж хүлээсэн үүргээ бүрэн хэрэгжүүлэх юм байна.